Сүү талх болсон нь. Ноён Талхан. Уучлаарай. Би ахиад удаж болохгүй. Хурдан минхэхийг засаад өгч болох уу? Явах цаг болчихлоо. Түр хүлээгээрэй. Сүү энэ үйлчлүүлэгчийн үсийг засаад. Би юу? Нээрээ би болох юм уу? Тийм ээ. Манайд ороод жил гарan боллоо шүү дээ. Чадна гэдэгт чинь итгэж байна. Хичээгээд үзье. Би үнэхээр чадах болов уу? Тийм ээ. Чиний гялалзах цаг болсон шүү сүү. Жинхэнэ үсчин бол. За, болчихлоо. Харалтаа. Муухай харагдаж байна. Би ярилцлаганд орох ёстой шүү. Өөр хөвч байна. Уучлаарай, хатагтай. Энд бэрхшээл гараа юу? Би ямар ийм хачин мангас шиг харагдах гэж ирсэн юм уу? Би танаар үсээ засуулах гэж л ирсэн. Одоохон холдож. Ийшээ суучихгүй юу? Би танд найдаж болно гэж мэдсэн ноён Талхан. Одооноос би зөвхөн танаар л үсээ засуулна. Баярлалаа. Ямар гайхалтай болов вэ? Ноён Талх үргэлж шилдэг нь. Би цаг авч болох уу? Би ч гэсэн. Цаг авахад Шоко туслана. Хүнд өдөр байлаа. Миний чадвар арай л болоогүй юм шиг байна. Миний үсийг засаад өгөөч. Миний ч гэсэн. Би ноён Талх шиг мундаг байсан ч болоосой. Аа? Энэ юун газар вэ? Хой Жава. Та хэн бэ? Би чиний шидэт бууз байна. Чамд тусалж хүслийг чинь биелүүлэх гэж ирлээ. Залуу сүү юу хүсэх вэ? Хүсэх ээ? Чамтай ярих үү минь би хөгшин бууз сайн сонсогдохгүй байна. Мэдэхгүй. Эхлээд бодоодохъё. Аа, гайз энтергээ дарсарах юм бодож байна уу? Аа. Ноён Талх мундаг хүсэж байна. Би яг тэрэн шиг болмоор байна. Йоо, талх болмоор байгаа мó? Байзаараа үгүй. Болмоор байна. Талх болмоор байгаа юм биз дээ. Хүслийг чинь биелүүлсэн гэж бодчих жаалаа. Талх хэрэггүй. Баяртай. Би тэгэж хүсээгүй штэ. Тэнгэр минь гэж ямар хачин зүүд зүүдэл вэ? Цаг хэд болж байгааг ч анзаарсангүй хоцорчихлоо. Хүүхэс. Өглөөний мэнд Шоко. Өглөөний мэнд Сүү. Байзаарай. Ноён Талх ирээгүй байгаа юм уу? Манай дээвэр цоорчихжээ. Дээшээ гарч нөхөх гээд шат аваад гарсан. Дээвэр ээ? Сүү алхад хүлээтгэе. Ажиллаа. Яхаараа дээвэр хүртэл цоорчдөг байна. Ноён Талх аа алх аваад ирлээ эрхмээ. За, баярлалаа. Би баярлалаа. Ноён Талх аа. Сүү. 921 манай дарга ажилтан хоёр дээврээс уначихлаа. Юу болоод байна? Шоко би хаана байна? Ноён Талх аа та дээвэр дээрээс унасан. Санахгүй байна уу? Түрүүн сүү та хоёр нэлээ өндрөөс унасан. Хачи ярих юм а би сүү. Миний хоолой яагаад ингэж дуугараад байна? Би яагаад ноён талх шиг харагдаад байгаа юм бэ? Юу гэсэн үг вэ? Та толгойгоороо хүчтэй унасан юм шиг байна эрхмээ. Тийм биш ээ. Би ноён талх биш. Би байна штэ сүү. За би эмч дуудаад. Ийм юмыг зохицуулахад авдаг цалин минь багагүй. Шокод бол сүү гэж итгүүлэх арга байх л ёстой. Аха. Шоко, чи өчигдөр надад ноён талх ноёд бүгэлч шиг боллоо гэж хэлсэн дээ. Бас цалин чинь нэмдэггүй болохоор Скрүүж Мак талх гэж хочилдог. Бас чи ноён талхыг хэн нэгэн хөршнийх ард мартсан хадаж хуучирсан. За итгэж байна чимээгүй. Тэгвэл та хоёрыг унахад би чинь солигдсон гэсэн үг үү? Тийм л юм шиг байна. Шиг болмоор байна. Йоо, талх болмоор байгаа. Би дунд эрхэм настай болмооргүй байна. Санаа зоволтгүй дээ сүү. Ноён талх дунд эрхэм наснаас хамаагүй хөгш. Сэрээд хартал чи ноён талх болчихсон байвал яах вэ? Битгий тийм юм яриад бай. Ноён Талх аа ашгүй та босчихоо юу? Би чинь дээрдэж байна уу? Дуугараач талхтай яриад байна. Тийм ээ, хамаагүй дээрдсэн. Тэгвэл ашгүй дээ. Таныг хэзээ үсчний газартаа очих вэ гэж манай эмнэлгийн утаснаас зөндөө асуулаа. Ноён талх хурдан буцаа. Яагаад нэгт Ямар удаан юм бэ? Удаан хүлээлгэсэнд уучлаарай. Та гайгүй юу ноён талх аа? Таныг дээврээс унасан гэж сонссон. Ноён талхаа та ус засаж чадна үстэй, тийм ээ? Баларсан юм а, би чадахгүй шүү дээ. Чаддаг болтлоо дүрээсгээд байв. Тийм ээ, одоохон засаж өгье. Би ноён талх шиг өөртөө итгэлтэй биш ч гэсэн заавал чадах ёстой. Энэ болох уу? Муухай байна уу? Яагаад одоо ингэж засаж байгаа юм бэ? Уучлаарай. Аль олон жилийн өмнө л ингэж засахгүй дээ. Юу? Тийм ээ? Ийм авангард загвараар би засуулж байгаагүй. Та үнэхээр нэр төршгээ мундаг юм аа, ноён талхаа. Та шилтгэн. Сансрын цаа буга шиг харагдаж байна. Нарыг дэлхий дээр би ерөөсөө ийм харж байгаагүй байна. Гайхах юм зүгээр л гайхалтай. Талх засвал болохгүй юм байна. Юу вэ мушкианууд аа? Би загварын анхдагчтай хамт байна. Цорын ганц ноён талх. Ой талхаа, миний үсийг бас засаад өг. За. Амтат талхны зах минь, та нар ийм солиотой үсийг харж байсан уу? Шинэ засал хийлгэмээр байвал та нар ч гэсэн талх үсчний газрыг зориорой. Талхны мухлан хотын хайртай үсчин давлаж байна. Итгэл засалтаараа талх дахин тоглоомыг өөрчиллөө. Ноён талхны стилийг юу гэж хэлмээр вэ? Талх бол суутан Пикассогоос ч илүү. Сонгодог хэв маягийг халж атал явдлын хязгааргүй өргөн нутаг руу орж байна. Харахад нүд баясам. Тиймээс ч талх бол талхны мухлан хотын түүхэн дэх хамгийн шилдэг үсчин мөн. Ноён талх болчихсон чинь миний стилийг хачин гэж бодохоо больжголоо. Янзтай юм аа. Суутан болчихвол ингэж санагддаг байх нь. Сүү. Чи хэр удаан ингэж байх гэсэн юм бэ? Эцэст нь буцаад сүү болж л таараа штэ. Тийм шүү. Ноён талх нэг л өдөр ухаан орондоо. Аа? Талх үсчний газар байна. Аа? За, ойлголоо. Шоко, сая хааны ордноос ярьж байна. Намайг хатны үсийг заса гэнэ. Гэхдээ буцаад сүү болохоо яасан бэ? Тэрийг дараа болъё. Одоо хааны ордонд ажил гарчихлаа. Их сонирхолтой сонголт байна. Би анх удаа ийм засалт хийж байна. Шавжнууд байгалийн эмзэг гоо үзэсгэлэн тодотгож өгнө. Шоколадны кремний далай дээгүүр нисэх ялаанууд. Тийм ээ, яг тийм ээ. Мөн хөтөн эрхэм дээдсийн гоо үзэсгэлэн болон байгаль дэлхийн нөхөрлөлийг харуулж байна. Тийм ээ. Яг зөв. Эрхэм дээдсийн ноёрхол төгс үсний засалтай нь хамт гэрэлтэж байна. Ёстой шинэлэг харагдаж байна. Би урьд нь хэзээ ч ийм сайхан харагдаж байгаагүй. Юу болоод байна? Би яагаад цүү шиг харагдаад байна? Би юу болоод байна? Юу болоод байна вэ гэвэл өнөөдөр нэг өвчтөн эмнэлгээс гарна. Нээрээ дарга чинь өнөөдөр хатны үсийг засаж байгаа гэсэн. Хөгжилтэй шүү. Шууд дамжуулж байгаа үзэцгээе. Үс засалтыг шууд дамжуулаад хайран цаг. Аа! Би яагаад тэнд байгаа юм? Хөөе, хүлээч. Буцаад ир. Өө, хатан өнөөдөр шинэ үсний засалтаа танилцуулна гэсэн. Дандаа сайхан юм болдог наац шүү. Дог зассан байхаа. Ээжээ, энэ хэр удаан зогсох юм бэ? Ахиад жаахан л. Тавтай морилцгоо хүлээлгэсэнд уучлаарай. Хатны шинэ өөрчлөлтийг харуулна гэхээс хөл газар хүрэхгүй баяртай байна. Би анх удаа л ийм засалт харж байна. Хөөх, талх ахиад л шинэ сонирхолтой засалт хийж чадлаа. Гэхдээ танил харагдаж байгаа биз тийм ээ? Ээжээ, хатан яагаад толгой дээрээ баас тавьчихсан? Аварга том баас байна штэ. Чимээгүй хүмүүс шаран дамжуурмаар байна уу? Юу? Баас аа? Нээрээ баас шиг харагдаж байна. Баас үүд самар байна. Бас дээрээ ялаатай. Чимээгүй бай даа хүү минь. Даанч харсан юм шиг санагдаад байсан юм а тийм ээ? Бас өмгий үнэртэй байх даа. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Яаж зүрхэлж байна? Та нарыг хэн бэ? Тэнгэр минь бааснаас уу гарч ийн. Шинэхэн баасаа. Ямар их доромжлол вэ? Чи намайг түмний илүү дог болгож зүрхэлсэн гэнэ. Байцаараа эрхэм дээдс. Чи ч өнгөрсөн дөө энэ урагшийг одоохон гэмтэн даваачиж хий. Бэлээ. Тийм биш ээ. Зогс. Буцаад ир. Яа. Одоо би яана. Хатан паста. Замаас хол. Энэ удаа чи өнгөрсөн дөө. Миний дүүт тоглоно гэнэ. Лайзаарай. Аха, чи юм сурч ав уу хүү минь. Бас л та юу? Ямар аимшигтай зүйл байв аа? Би ноён талх болчихвол сайхан даа гэж бодсон. Гэтэл бүр ч муухай болгочихлоо. Би мундаг үсчин болчхоод бүгдийг өөрөө хийнэ. Би сайн сонссонгүй. Гэхдээ чи сургамж авсан байх аа жаал. Дараа уулзъя. Баяртай. Аа, баяртай шидэт бууз аа. Аа. Ноён талхаа та зүгээр үү? Талх гэнэ? Шоко би байна. Би ахиад зөв болчихлоо. Зөв хайрцагт орсон. Сүү гэнэ? Тэгвэл бүгд буцаад хэвэндээ орсон гэж үү? Тийм ээ. Ингэхэд нээрээ талх хаачсан юм бол? Юу, талх... Яг зөв. Энэ талхыг бүх насаар нь гэх. Байцар, яагаад би гэж... Хөөй, яагаад би ингэж андуураад байна? Хөөй! Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу? Шоко? Сайн уу? Зайцхан. Алив хамтдаа.